За, дүүдээ, эх үрсийн баярын мэндийг хүргэе. За. За, энэхүү цэцгийг. За, энэхүү хөөрхөн бамбарушийг. За, тэгээд энэхүү амтны хамтгээс. За, үүн дотор ийм гоё захиа байгаа. Үүнийг хайртай ээжээс нь бэлгэлсэн. Тэгээд ээж дүү хоёрынхоо төшөр толгоор илүү хайртай хүүгээ эгч нь баярлуулмаар байна гэж бидэнд холбогдсон. За, ээж нь хаана байгаа? Гэртээ. Гэртээ л байгаа юм. Одоо хэзээ харих гэж байна? Одоо харих гэж байсан. Яг харих гэж байна. За, тэгвэл ээж нь эдгээс энэ гоё захиаг нь анаа уншаад за. Ээжийн хайртай хүүдээ баярын мэндийг хүргье. Миний хүү чинь ээж дүү хоёрынхоо энэ гэр бүлийнхээ хамгийн том түшиг толгуур бахархал юм шүү. Алхам алхмаар томорч ухаан сууж байгаа хүүгээр ээж нь үргэлж бахархаж, дотроо үргэлж баярлаж явдаг юм. Хүү минь дэргэд байхад ээжд нь ямар ч зүйл санаа зовох зүйлгүй, үргэлж сэтгэл амгалан байдаг юм шүү. Ээждээ ийм сайхан хүү болж төрсөнд хүүдээ маш их баярлалаа. Миний хүүгийн ирээдүй үргэлж гэрэлтэй дулаахан байх болтугай. Ээж нь хүүдээ хязгааргүй ихээр хайртай шүү. Баярын мэнд хүргье, миний хүү. Миний хүү ээж дүү хоёрын хувьд хамгийн том баатар шүү гээд. За, хайртай ээж нь юм гоё захиа ирсэн. За, тэгэхээр Анагийн дүү хайртай ээждээ юу гэж хэлмээр энэ гоё сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. Хайртай шүү. Тэгээд хоёр дүү гэхээс сайхан байж болно. Хайртай шүү. За, тэгээд дүүдээ одоо сургууль хэддүгээр анги? 9 дугаар анги. 9 дугаар анги уу? За, тэгээд дүүдээ сурлагын өндрөөс өндөр амжилтыг хүсье. Бас сайхан ээжээ дүү нарт нь эрүүл их аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Та гуравтаа хайртай шүү. За, баярлалаа энэ даа. Баярлалаа.